Энэ мөчид бид бүхэн Эрдэнэ зуу хийдийн хам лам баасан сүрэнтэй ярилцахаар үрээд байна. Бидний яриа хайр сэтгэл, үйлдэл, түүний үр дагаврыг хэрхэн дүгнэж цэгнэг талаар өрнөх болно. Я баасан сүрэн гэж химбэ? Эрдэнэ зуу хийдийн хамбуу эсвэл сайн сайхан бусдын үрэлэн дуудаж яваа юм. Бурхны нэг шив хураг уу? Аль эсвэл бусдад хайр түгэх гэсэн дуучин юм? Би 91 онд эхлэлэн болоод хэдэн жил би ингээд ном чийжлээ. Дотор нь юу хэлж байгаа мэдэхгүй боллоо. Унзад гэдэг нь боллоо, унзад боллоо гэх ингээд сайхан уучлаарай. Юу хэлж байгаа мэдэхгүй. Тэгээд дараа нь шинэ сургуульд ороод дотор талд нэмээ утгыг жоохон ойлгодог тийм ихтэй бол. Тэндээсээ төгсчод бас нэг төрийн бас байгууллага авсан сургуулийн уул тийм юм юм хэл. Тэгээд 2006 оноос хойш ч юм уу ер нь монголоор уншвал яад хүмүүс ер нь тий ойлгох яад юм уу. Монгол уншлаа жоохон судал. Ер нь нэгэн монгол уншсан бүхэл юм аа. Мөн жилгааг ойлгохгүй. 10 зүгийн 3 цагийн хамаг төвөнчлэн эргэсэт юм бие хэл зэгтэл гурийн мөн чанар болгосон. Бол тайлбарч хэлэх хэрэгтэй юм байна. Яаж тайлбарч ирэх вэ? Бас нэ ярьж ирэх. Ер нь маань өгч ирэх зүгээр юм байна. Маань өгч хатан дараа сургаал хэлдэг бол зүгээр юм байна гэж үзлээ. Тэгэд ингээд ирсэн хүмүүст хөрхийн тухайд хүмүүс тийм ээ аялгуугаар их үрж байна. Төв хүмүүст ойлгуулахын тухайд наас нэг дуу байвал зүгээр юм шиг бол. Тэгээ нэг л зүйл би дотроо өөрөө өөртөө өнөж миний дотор талаа болвол бусдад нэг юм ойлгуулчих гэсэн нэг чин сэтгэл тийм ээ. Би өөрийгөө хуурч чадахгүй. Нэг талаа маавар болсон тийм хүн тийм. Тэгэхээр сэтгэл хөдлөх ч юм уу ингээд тийм зүйлс ингээд жоохон судлаад ингээд ирэхээр надад хүмүүсийн нэг зовлон тэр нэг бодлоос шунлаасан болоод ядуу амьдэрдэг ч юм уу уураасан болоод хайраа дутдаг ч юм уу тэр сэтгэл хөдлөлийн тэр сөрөг зүйлсүүд орж ирж стресс дарамтлаад байгаа. Намд бол гац шийдэл нь шууд хаагдаад байдаг. Ганцхан тэр хүнд яаж ойлгуулах вэ гэдэг асуулт. Ойлгуулахын тухайд янз янзын арга бодлоор ихээс өрөх болчих. Жохон хүүхдтэй бол тоглол одоо энтэг ингээд иймийнхээс бас том гүм ухааны юм яд хоосон жанр моногээ тиймэрэг ойлгохгүй. Настай хүмүүстэй бол одоо нэг тий маанай ингэж өгч байгаа, ингэж уншиж байгаа, ингэж сэтгэл зүгээр ийм гэдэг тий. Залуу хүмүүстэй болохоор арай их сэтгэхгүй нэ ч юм уу, бодлын ч юм уу тий, тэмхүү ч юм уу. Тэг энэ нөхцөл байдал шаардлагаас болоод миний одоо нодрийн тий бол дууцсан юм шиг нэг холлын шин шиг янз янз тийм хүмүүс харагдаж байгаа тийм бол байгаа л та. Эцсийн зэрлэг нэг байгаад. Эцсийн зэрлэг нэг байгаад байна тийм. Тэгэхээр бид нэр ийм асуудал хөндлөөр нэг муу хүн гэж юм байдгийм. Эсвэл муу санаа байдгийм. Бид нэр янз янзаар л ярд. Боловсролтой хүн бол хүнд муу юм хийдэг юм аа гэж бидний хийх нь итгэдэг. Гэтэл ингээд эргээд түүхээ харахад дэлхийн түүхэн хэдэн саяар нь хүн төрлөختний хараасан хөнөөсөн тэр айхтар дайнуудыг боловсролтой хамгийн мундаг гэж хэлсэн үдэртгч нар хийсэн байт. Тэгэхээр энэ хоёр өөр ойлголт байгаа шүү дээ. Тэгэхээр би яг тарихны эрдэм зүрхний эрдэм гэж яхад дуртай. Яг тарих байх тусам тийм ээ. Илүү тийм юм боддог тооц магадгүй амьдрал дээр бол ус одоо карьер дээр одоо явах хэл та. Гэхдээ кичнээ эрдэмтэй боловсролтой боловч нэг амин бодсон тийм ээ. Бусдыг дорд үзсэн. Яг л өөрөө тийм очим бол би мандаг учлаа бусд хүмүүс илүү гэж бодсон. Ийм би төвтэй болоод өрнгүүт маш аюултай болж байна. Яаж хийх вэ? Хамгийн аюултай тийм ээ. Адуу адуугаар алдгүй шүү дээ. Тийм ээ. Бараг идэхгүй ч дээ тийм ээ. Амтан амтан барьж идэхгүй шүү дээ. Хүн бүр тийм аюул. Тэгэхээр зүрх байх. Зүрх бол яаж юм нөгөө тэгэхээр нэмэр нь хүлээж авч яадаг. Зүрхний боловсрол тэрний бас байх гэдэг шүү дээ. Ямар ч эрдэм номоор яваагүй нэг сайхан ажилчин юм алчин нэг сайхан сэтгэлтэй тий бусдад тусалдаг. Тэр хүнийг бол зүрхний эрдэм тий тэр нь эрдэнгүй гэж хэлж болохгүй. Манай их хурлын нэг гишүүн гадаад явжсэн гинэ. Гэсэн ч нэг хүн асуусан байна. Та ямар шашинтай вэ гэж асуусан. Оо би шашингүй гэж хэлсэн. Шашингүй үзэлтэй гэж хэлсэн. Гэсэн ч тэгвэл та хүүхдээ яаж хүмүүж үлдэх юм бэ гэж асуусан. Ойлгож байна. Тэгвэл хүүхдээ яаж хүмүүж үлдэх юм бэ? Ам тагвалсан. Одоо бид нэг юм үнэт зүйлс гэдэг юм
байхгүй болчиход ах шиг байна тийм. Бүгдээрээ нэгддэг ч байд юм уу. Тэгээд тэр зүйлийнхээ үр хөвгтдөө үлгэрлэнд өөрэлдэг тийм юм ерөнхий тийм юм байхгүй болчлаа шүү бид нарт. Буучин бол шашин байсан байх. Үзлэн байсан бай тийм. Таан гэж хүн байсан баг. Төрийн сүлдөршөө гэж бид нар ярьж л байдаг тийм. Тэгэхэд одоо энэ байхгүй болоод бид нар ийм хоорондоо ийм нэгдэл үүсгэж юм уу? Хөгжлийн үүд уураа. Нэг нэгэндээ уураа гаргаад яваад юм л гэж харагдаад байна. Яалтгүй Монголыг бол тийм ээ юугаар нь харах юм бэ гэдэг бол нүүдлийнхэн соёл иргэншлэр нь тийм ээ нүүдэлч амьдлах хугаар нь аа нөгөө бурхны одоо шинж шүтлэгийн сүмгийн газар байдаг юм уу одоо тийм ээ тэр уламжлал аваа тахлах яс гэдэг юм уу энийг бол яалтгүй салшгүй холбоотой л да тэгжээж одоо энэ Монгол гэдэг илүү гарч ичих юм шиг тийм ээ тэгэхээр яг бид нар уламжлаасаа бол мөлөө холдож байна тийм явж явж эцээст бол одоо би ингээл гадаадаарчсан ингээл хүмүүст ингээл уулзаал ингээл явхад ярьж байгаа нь заа тэгэл ерөөсөө Монголд ч хөдөөдөө хөдөө шүү дээ ерөөсөө тийм хөдөө очивол нэг сайхан зүгээр л нэг тийм ээ сайхан гэр бариа л тэгэл нэг сайхан амьдрах буцаал нэг энэ дэрэл яг нэг амьдрал хөөгөөд явсан нөгөө нэг тэнэл сайхан гэдэг ингэсэн тийм тэр юм нөгөө нэг бүхэл хуйлаар ингээл чин задгаа ийм газар өссөн ийм гараад л тал гараад л уул тийм ээ гараад хам биш тийм ээ ийм газар өссөн хүн чинь бол нэг тийм ундаа ингээд яах юм биш тэгэхээр энэ дээр бид нар бол яалтгүй л одоо байх ёстой буцаж очих ёстой юм шиг надад санагддаг тийм энэ ийм бодлол хүн болгонд байгаа юм шиг санагддаг тийм энэ бас монгол хүн дотор бас байгаа хаа бүр алдаад яатсан гэж би бол хэлж чадахгүй тийм чинээ монгол хатаа та хүмүүс гэсэн байсан гэсэн тэгээд тэр уламжлалын төвийнхэн тохиолд өргөдөдн тохиолд тийм ээ чагаа 10 аж байдсан янз янзын юм тэрийгаа өгдөг энэ дэрэнгүүд аль хөтөө байхыг хүсдэг тийм ээ юм хүмүүс сонтол байж шүү дээ миний нэг тал нь бол нэг имэдэн даа нэг эргээр харах дуртай би яа сөргөөс хараад байвал юунаас асуудаг юм та төгөлдөр хүн төгс хүн мөн үү гэж тэр төгс хүн бол гараа өргөнө гэж хин чараа өргөдөг хорвоо тэр төгс хүн байдаг болов тийм үү таних болов тэр байнгээ хэлэх хүн байвал та гараа өргөнө гэж хин ч өргөдөг тэгвэл та яагаад тэгэд тийм ээ тэр хүн тэглэе англиа тийм юм имлээ англиа тэр л ингэдэг юм ингэдэг юм гэдэг та өөрөө төгс биш хорвоо тэр төгс хүн байхгүй тэгвэл та яагаад тэр хүн төгс болох гэдэг юм бэ те харин хүн болгонд бас нэг сайн сайхан чанар байдаг нэсэнд төгс биш гэдэг нь саадтан яг хүн бол алдаа байх гэсэн үг шүү дээ миний зүгээр хэлсэн юм хүн бол алдаа байна алдаа хүмүүс байхгүй байна а тэгвэл хүн болгонд бас оноо бас аа байхгүй бүр адгийн хог шаар шиг тийм ээ чиний хамгийн хөдөө гаш шиг үздэг хүн чинь өөрхийн нэг хүн хамгийн сайн хүн байх магадлалтай чиний хамгийн дургүй хүн бүхэн дургүй биш шүү дээ те тэгвэл би яг тийм хүн болгоны юм болгоны тийм сайхан чанарыг нь олж харах юмсан гэж боддгийн өөр шашны ном хөтлөө уншижээс би корон хөтлөө уншижээс зүгээр л аллах эвэн өршөөн тийм ээ гэдэг үгийг түүж өчгөл зөндөөг байгаа л байхгүй юм юм сайхан талаас нь харах юм бол тийм ээ бас чим сүрчээгүй шүү дээ одоо одоо гадаад байгаа монголчууд бол ингээд дандаа нөгөө мэдээлэл ингээд юугаар авдаг интернетээр авдаг тэрүүгээрэн бол бид нар монгол байгаа хүмүүсээс илүү мэдээлэлтэй байдаг юм байна ерөөсөө хаа нэгж нэгж тэр чин тэрний тэр билүү тэр чин тэгсэн билүү тийм дээ яг монголын тухай тэндээс тал мэдээлэл авч байгаа юм чинь тэгэнгүүт за ерөөсөө монгол ухаан байцсан байна сүгцсэн байна за ер нь тэгэл ер нь ухаан байж та ер нь тэгэд ингээд яач те гэсэн тийм мэдээлэлтэй байна үгүй үгүй шүү болж байгаа юм зөндөө байгаа тий тэр болохгүй бүтгүй хараад байх юм бол хэзээч тийм ээ энэ сөрөг юу дуусахгүй сайн сайхан зүйлс зөндөө байгаа Монголд тий би өөрөө харж байна тийм хүмүүс зөндөө байгаа гэж би боддог олж харахыг хүссэн хүн хаасаа гүйц цэцгэс тэлгэж байдаг гэдэг шиг тий шүү дээ тий та хайрлаарэ гэж дуулдаг таны болол бид монголчууд ер нь ихэнх нь тэр дуугаар таньсан баг гэж юу гэж хайр гэж ер нь төрмөл юм уу эсвэл тэрний тордож ургуулж идэг мэдрэмж юм уу магадгүй хайр итгэл байж болох юм тэр итгсэн итгэлээ өөрөө хайртай гэж хүндээ итгүүлдэг ч юм уу би энийг хайрлах ёстой гэж өөрийгөө итгүүлээ тэр итгэл нь байхгүй болох теэр би биенээсээ хүндээр үү ингээд уудах шиг харагдав хайр бол төрмөл юм асуулт
таныг анх гэрцэндээ олж явахдаа аав аж ирч юу хийжсэн бэ? Нэг хайрлаж байсан. Хайрлаж маа бүтээсэн байж шүү дээ. Хэрвээ хайрлаж байгаагүй юм уу? Тийм бол та байхгүй юм байна шүү дээ. Тийм ээ. Мисэнд аав ээжийн агуу хайрын үр нахаан уулж таа нарууд ирсэн байж шүү дээ. Таны энэ бие махбодыг энэ тийм ээ эний чинь хайраа бүтээсэн байгаа зү. Зүгээр энгийн за материал юмар ойлгол та гэх юм. Хайраа бүтсэн байгаа байхгүй тийм ээ. Бидний мөн чинар бол хайр. Тийм болохоор хүн болгон дандаа хайрыг асуудаг, хайрыг ярддаг, тийм ээ. Хайр л хүнд хамгийн чухал байдаг. Тийм зүйл. Хайр яадаг гэдэг нь маш амархан алдардаг. Тийм ээ. Магадгүй хүн хамгийн хайртай ойр дотны хүнтэй амархан гомддог, хамгийн хайртай хүнтэй амархан тонирхдаг, тийм ээ. Ингэдэг. Тэгээд магадгүй тэр итгэл алдахч байт юм уу, зөвхөн юм болох юм бол л тийм ээ. Нөгөө талаас нь маш их тийм үзий ядал болж хурах гэдэг. Би том гэдэг тийм. Гэхдээ жинхэнэ хайр гэдэг бол шалтгаан байхгүй байх хэрэгтэй гэж. Тийм болохоор нь хайрлаж байгаа юм аа, тийм. Жишээ үр хүүхдээ шалтгаантай хайрлад юм уу? Тийм ээ. Зүгээр л хайрладаг шүү дээ, тийм. Он цавсан болохоор нь хайрладаг биш байхгүй юу, тийм. Тэгсэн болохоор нь хайрладаг биш байхгүй юу, тийм. Зүгээр л хайрладаг шүү дээ, тийм. Тэгэхээр шалтгаан тавиад юм уу? Ингээд ирж байгаа. Энийхөө төгс хэлбэр нь хамгийн өндөр төгс хэлбэр нь бол зүгээр л гол урсчил байдаг. Тэрнээс тийм ээ хэн ууж ийн хамаа байхгүй. Тэр голоос тийм ээ өөр намын хүн ууж ийн нөө намын хүн ууж ийн хамаа гол урсч байгаа. Нар зүгээр л ээж л байдаг. Тийм ээ тэр тийм ээ ялгуур царцахгүй хятадуудад илүү баг тусах юм нэг тусах гэсэн байхгүй. Тийм ээ хэн байна хамаа байхгүй. Зүгээр урсчил байдаг. Хайрын шалтгаан хэрэггүй нөхс хэлбэр. Ангийн бол харин бүх юм харин эсрэгээр байна тийм ээ. Нөгөө худал хуурмагч юм тийм хөн бол харин ч бүр ингэ транст авдаг юм уу? Ямар нэгэн өнхөрж байхгүй тийм байдал орж. Миний хайртай хүмүүс одоо тийм чи хаш шахалтай байвал одоо тэгээд боллоо шүү дээ тийм. Одоо тийм их хайр шахалт өглөө шүү дээ. Тийм хайр байхгүй байсан цаг хугацаа дуусар болсон ямар гайхамшиг бай тийм. Гэхдээ ийм хайр хат өгсөн бол би харин чамд өртөө юм биш үү тийм. Санаанд юм биш үү тийм. Тийм ийм хайр бол хамгийн агуу юм шиг байна тийм. Ийм л байвал би өсөдөр нөлөөсөн юм дээр нэг ихч бас байсан тэгээ тэр 5 мянган төгрөгтэй гэж одоо ханд өгөж яст. Би зүгээр л гайхаа тийм. За яг хэдэн тэр бумтай хүн сая хэдэн сая ханд өгөж болно тийм ээ. 5 мянган төгрөгтэй хүн тийм тэр чигээр нь өгч чадна гэдэг чинь тийм ямар гайхалтай вэ тийм. Тэгээ харагдчих юм гарамж биш. Тэгэхээр бүхэл юм дээр л дээ. Бүхэл юм дээр аав ээж дээрч тэр ажиллах дээрч би хамгийн ач холбогдолтой хүн хин юм бэ? Хамгийн ач холбогдолтой аав ээж хин юм бэ гэвэл үр хүүхэд нь аав ээж хайрлах юм бол хамгийн ач холбогдолтой үр хүүхэд хин юм бэ гэвэл аав ээж нь үр хүүхдтэй юм айн хайрладаг бол хамгийн ач холбогдолтой дарга хин юм бэ гэвэл ажилчт нь тийм ээ ажилчт нь дарга чинслээсээ хайрладаг бол тийм хамгийн ач холбогдолтой ажилчт хин юм бэ гэвэл дарга нь ажилчтаа чинслээсээ хайрладаг бол тэ хайраар шалгуулдах хэрэг үнэн гэж байдаг бол цензуур нь хайрлах хэрэгтэй юм байна. Яаж харагдаж байгаа нь гол нь шүү дээ. Хайрлаж байгаа нэр чи бол хамгийн чухал юм болов гэж би боддог шүү дээ. Тэгэхээр ер нь хүний бодлоос хамгийн шилтгэлэх гэдэг шиг байна л дээ. Магадгүй бодлын үр дүн үйлдэл болоо. Үйлдэлийн үр дүн бол үйл өөр болоо. Тэгэд ингээ яваад тэгдэг. Юу бодно одоо трийг л үйлдэл болгоод. Тий. Үйлдэл нь тэгээд яг зөв. Үйл өөр нь ирэх нь шүү дээ. Гурван үүд гэж яддаг нэг. Мохнашинд тулж байгаа л да. Энэ гурван үүдээр л бүх юм үйлдэгдэх юм байна л да. Эхлээд хүн боддог. Тэ мэ. За одоо таахлаад бол энэ яриандаа намайг оруулаад бодсон байгаа хэрэг тийм. Дараагаар нь тийм ээ. Над руу тавцаар ирсэн тийм. Ярьсан тийм. Дараагаар нь та энд энэ өглөө усаад яваад ирсэн. Тэгээ бодсон дараа нь хэлсэн дараа нь ярьсан. Тэгэхээр сэтгэл санаанд бид нар зөв зөвтэй сайн сайхан бодоод байх юм бол яах нь вэ? Яриан гэсэн сайн сайхан болох магадлалтай. Яг тэрийг бодож байгаа учраас тэрнийг л ярина, тэрнийг л хийнэ гэсэн. Аа сэтгэл санаанд бид нар муу юм бодоод байвал муу юм л ярина, муу юм л хийнэ гэсэн. Хэрв сэтгэл санаагаан засч өөрчилж чадах юм бол бүх зүйлс засарна гэсэн. Тийм болохоор бодол сэтгэл юу л уурсан түн та айлхан бол. Хулгай хийх хүн бол тухай хийх хүн бол гэхдээ хулгай хийх хүн 1000 удаа бодсон байдаг. Дараагаар нь ярьдаг. Таар хийдэг. Тэр амтарч олоод юм хийдэг. Хэрэв хулгай их тухай бодол толгойд нь юусан байхгүй бол хажууд нь тийм ээ дүнж хажууд нь тийм ээ мөнгө аяг тавьсан байсан, алтай тавьсан байсан ч авахгүй байхгүй.
Тийм болохоор бясалгал гэдэг юм хүний доторхтлыг тийм ээ. Хүн өөрийгөө өөрчлөе гэдэг юм бол бодол санаагаа л бодол санаагаа л учралгах хэрэгтэй. Тэгэд нэг юм хүмүүст би нэг өсөлтөрийн нөлөөсөн дээрээс тэнд ярьж байгаа бодлоо та. Таны дотор юу явдгийг мэдхийн тохиолдолд нэг юм үүдэг. Ямар л бодол толгойд орж ирнэ. Үг болгоод хэлээд нэг үс. Үзэг аваад бичээд нэг хар. Чиний дотор юу явдгийг ядах юмгүй мэдчих чадна гэж. Ямар л бодол толгойд орж ирнэ. Үг болгоод хэлээд нэг үс. Үзэг аваад бичээд нэг хар. Чиний дотор юу явдгийг ядах юмгүй мэдчих чадна гэж. За одоо дараах нь. Хүний дэргэд хэлэхээс совмаар. Өөрөө хүртэл сонсохоос аймаар. Галзуу хүнээс ялгарх юмгүй гажиг зүйлс бичснээ хараад гайхан цочирдож балмагдах бивээ гэж. Нэг уурын бодол орж ирсэн айл тий. Нэг шунлын бодол орж ирсэн айл. За нэг үсэж юм шүүс. За нөөрэ нэг кночи юу болж байгаа юу яах вэ гэвэл. Стаар дундуур нэг дундуур саасцгаа чи бичих юм биз тээ тий. Ингээл зүгээр тархинд тодсон бодлоо да ингээд. Галзуу хүн та хоёрын хамт ямар ялгаа байд юм бэ гэдэг. Галзуу хүн бол тэр амд орсон бодлоо шууд хэлчихдэг. Маа тэлээ тэм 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 гэдэг. Хүний дэрэг хэлэх аргагүй амар юм. 60 мянган бодол хүний дэрэг. А бид нар хэлдэггүй гэж. Гэтэ энэ дотор амар юм явж яадаг. Бүр ингээ хэлхээс совмор. Муухай тийм явж яадаг. Бурхны номонд ингэ шилдэг. Дотор байж байгаа муу мухайгаа надаа гаргаж хайчих гэж. Өө би чамаас тэр ингэж бодлоо шүү дээ миний найз. Ямар муухай юм би чамаас яаж ингэж боддог байж шүү дээ. Тэгчлээдээ боддог байж шүү дээ. Муухай юм аа гэж тийм. Өө яг бодож байгаа шүү дээ хэлэх нь шүү дээ. Асуулт таа. Тэрийг бодож байгааг бодож ирэх гэсэн чинь. Тэр чинь ямар муухай юм бод. Тэр яг тэр байхгүй тийм. А харин сайн сайхныхан болоод тэгтлийн заавал зарлаад авах шаарлахгүй гэж ингэж хэлдэг тийм. Тэгэхээр та үзээрэй. Ингээд цаас уцаагаа баталгаа тоох бодлоо зүгээр бичээр үзээрэй. Хорхом ял багт бол. Зүгээр ингээд үзэг бичиж авчихад яг юу орж ирэх нь вэ? Бичлээ. Яг юу орж ирэх нь вэ? Бичлээ. Яг юу орж ирэх нь вэ? Бичлээ. Тэгээд бичиж байгаа үед ингээд анзаардаг байхгүй юу? Тэгээд сүулт нь уушаад үзсэн бол зүгээр маш сайн юм бичсэн байт. Зүгээр л галзуу хөний өдрийн танд. Яаж энэний учрыг олох вэ? Анхаарлыг дандаа өөр лөгөн чиглүүл. Бодол санаагаа дандаа анзаарч. Би ер нь яг л та бодол биш. Бодол чамгуугаар орших боломжгүй. Чи харин бодлогоор орших боломжтой. Төрөөд 2 хоногтой та оршиж гээсэн үү? Та байсан уу? Төр чинь хараа 2 хоногтой дээр оршиж гээсэн тийм үү? Бодол байсан уу? Бодол байхгүй эсвэл зэмэз. Заахаа мэдрэмж байсан байх болох юм тий. Бодол байхгүй гэдэг нь та байсан байна тий. Бодол байхгүй та байна гэдэг чинь таавал бодол биш юм баталгаа. Юу зүдлэг нам ондч та оршиддаг уу? Оршиддаг. Тэр үед бодол байдаг. Бодол байхгүй та байдаг. Бодол байхгүй та байна гэдэг чинь таавал бодол биш юм баталгаа. Тийм болохоор бид нар бодолтойгоо өөрсдөө адилтгчдаг. Ингээд зовлоо гэсдэг. Одоо би энэ ганц юм хэлээд өгч. Энэ үзэгч юм нэг бодоо цансаад үзээр. Яг өөрийнхөө уушиг болох юм бол бүх юм уушиг болд юм байна л да. А бид нар бол босдгийг бол маш сайн мэддэг. Оо тэр их хурлын гүшүүд бүгдээрээ нэг бүрчлэн одоо ингээд ингээд юм байна. Аа одоо тэр тэн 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 заавуулынхаа гэдэг тэгээд бүгдээрээ юм мэддэг. Гэр орныхаа бүгдээрээ ингээд сайн мэддэг тий. Ганц л хүний мэддэггүй өөрийгөө мэддэг. Тий. Чамаа хэн мэдэхгүй босд хүмүүс сайн мэддэг тий. Босд хүмүүс сайн мэддэг. Би ер нь ягаад гэдэг юм тий. Ягаад гунлаа гунлаад гэдэг юм. Ягаад уйтлаад гэдэг юм. Яавал хажаалтай байх гэдэг юм тий. Энэ дотор ер нь юу яваад гэдэг юм болоо. Тэнийхээ юусаа мэддэг. Зовлон байгаа цаг, зовгч байгаа цаг зовлон заавал байдаг гэж. Одоо ганц хэшүүд юм байна. Энийг сайн тогтоогоод аваараа хүмүүс. Би энийг сая явж байгаа хэдэн за нэг 14 хоног юм аа гинт цаанд орж байгаа гэсэн байхгүй. Зовоосон нь тэрний буруу юм бол зовсон нь чиний зөв юм уу? Зовхон харин чи болчих бол зовоош тэр чадах болов уу чамайг? Дахиад нэг хэлье. Зовоосон тэрний буруу юм бол за яг шамаа тэр намаа тагцсан. Та нөхцөл байдал буруу байсан тэрний буруу тий. Тэрнээс олчих зовсон. Тэгвэл зовсон нь чиний зөв юм уу? Тий. Зовсон чиний зөв юм уу? Тэглэгээ чи тэр хүлээж ав зовсон чиний зөв юм уу? Зовхон харин чи болчих бол зовоош тэр чадах болов уу чамаа гэж. Тий. Чиний гарт шттэ. Сонголт чиний гарт шттэ. Чамаа хэн дайрнуу давшлуу яа нөө Бурхан багш нэг бидний ийм үлгэр болсон байдаг. Бурхан багшийг нэг хүн хараагаал зөхөөл оромжлол нулмал боо юм болсон. Тэгсэн Бурхан багш энийгэл ингэж засаад. Ямар ч үг хэлэхгүй. Яагаад хэрвэл хоёр хүн хэрэг болдгоо.
нэг нь шилжих хэрэг үргэлжлэждэггүй тий ганцаар хэлдэг хүн байхгүй нөгөө хүн ч мөр гайхаад бүр ингээд үүс чи ямар сони юм байж та ямар сони хүн байгаад уурлахгүй байж чадахгүй болгоч уурлахгүй юм даа гэдэг ингээд тий тэгээ дууснаа гараа нэг үхэлдэг одоо би танд үхэлэх үү гэсэн аа чи одоо л хэлэх болж байгаа чи хэлчихлээ байхгүй гэж байгаа байхгүй тэгсэн чинь та өөрийнхөө мөнгөөр нэг бэлэг худалдаж авъя гэж бэлэг худалдаж авъя за нэг бэлэг авлаа өөрийнхөө мөнгөөр таны салангаар авсан мөнгө а тэр мөнгийг мөнгөөр авсан бэлгээ хөрштөө гэж хажуудлах хөрштөө бэлгэн шүү дээ таны авсан таны өөрийн шин бэлэг бусдаг лөө хөрштөө гэвэл ерэн тэр хөрш чинь тэр бэлгийг чинь авахгүй байвал тэр бэлэг хэнд үлдэх юм бэ гэж асууж байгаа байхгүй бахам багш гэсэн чинь чи чинь тэнэг юм аашаа надад юм юм байгаа юмс авахгүй л огч нь байхгүй надад үлдэх юм байгаа юмс тэ ийм их юм бодож чадахгүй шүү дээ гэгэрс мэгэсээ юу вэ гэж боям тэгсэн чинь дараа асууад байгаа юм багш за тэгвэл нэг асуу чи нэг хүнийг хараа зүхээ доромжлээ дээрлэхээ тэгсэн чинь цаад хүн чинь тэр хараа зүхэл тийм ээ доромжлээ чинь хүлээж авахгүй байвал тэр хараа зүхэл хэнд үлдэх вэ гэж өөрт нь хэлдэж шүү бэлэг хэнд үлдлээ тийм бэлэг хэнд үлдлээ гашин зөрэлэл явцсан тэрүүд нь бурхан бодоо хараасан зөксөн доромжлсан бодоо авлаа аваагүй тийм яг энтэй адилхан чамлуу хинч дайр давшил чамаа гомдож ингэж магадгүй тэр хүний хэрэг одоо бид цаг чөлөөтнийг намжиж байгаа шүү дээ хөлсөн юм байх хэрэг юм уу тиймхүү баг намжиж байна яг гадны биш тээ а тэрнийг чи авахгүй юу гэдэг нь чиний сонголт байдаг бид нар авдаг болов авна шүү дээ нухалж авдаг бид нар хөжилж авдаг авхаан болчих юм болов тийм ээ зовхоон болчих юм болов тийм ээ авхаан болчих юм болов ашиглалын дархлаа тийм ээ тэрний тэглээ гэдэг хүлээж авахгүй болчих юм болов хинч самаа зовоо чадахгүй болчих юм гайхалтай байх тийм ээ тэгээ бодлын уушраа болдог. Энэ л бодлын уушраа. Энэ магадгүй бас гэгээр л нэг төрлийн гэгээр л байх л та. Амаргүй л дээ. Гэхдээ бодоод үзээрэй, тэ? Бодоод үзээрэй. Тэрнээс болж л тэгчлээ шүү гэж зовж авч байгаа юм зөндөө байдаг учраас, тэ? Тэрнээс болсон байж болно. Тэгвэл зовсон нь чиний зөв юм уу? Бодооч. Чи өөрөө хүлээж аваа зовоодах чинь зөв юм уу? Тэ? Зовлон гэснээс сүм театр хоёрыг их хийчилдэг. Тийшээ дандаа хүмүүс тайвшрал гэгээрэлтэй сайн сайхныг олж харах гэж очдөг байх гэж хувьдаа боддог л доо би. Тэгэхэд одоо ингээ харж байгаа арай л өөр чиглэлээр л очиод байх шиг харагдаад идэв. Жишээ нь гандан дээр хэд хүлийн цаваа тасрахгүй тэнд. Гэхдээ бүгдээрээ нэг гонхтой хэний нэг өвчин зовлонгоор алтцсан ч юм уу эсвэл эмчлүүлэгч байд юм уу. Тэг аргаа барцсан эмчилгээг уралцсан гэдэг. Ийм үедээ л одоо аргаа барсан үедээ л тийшээ нэг зүгэлтийг нэг тийм юм яаж мэдэх вэ гэсэн байдлаар л хандаад байгаа шиг байна л да. Яагаад ийм болчих вэ? За миний бас нэг зорилго бол яг энэ л дээ. Яг үнэн яалтгүй одоо тэгээд энэ чинь нэг үйлчлэгээний газар шиг каасан дээр ингээд мөнгө хураалгаад зулангаас ангижрах гээд байж байгаа тийм зулангаас салдаг тийм. Ярн бол чамааг чамаас илүү сайн мэдэх хүн байхгүй л дээ тийм ээ бусдыг өөрөөс асууж явна гэдэг нь өөрийгөө мэдэх юм байсан байна гэсэн үг тийм мэдээж тайтгал авахгүйч тийм ээ солонгоон бас суллах гэж ингэж явж байгаа тэнд очих нь зөв тийм ууч байгаа хүмүүсийг буруу гэж хэлэхгүй яалтгүй зовлоо а бас ашгалтай сайн сайхны тэндс мэдрэх гэж бас очдог хүмүүс байгаасаа зөвхөн зовлонтой хүмүүс нь очдог биш ашгалтай хүмүүс нь очдог байгаасаа тэнд очиж хүмүүс тийм ээ ухаарал авдаг байгаасаа хүүхдүүд тоглодог байгаасаа тийм тэнд очиж хүмүүс маань өгч яддаг байгаасаа тэнд очиод хүмүүс тийм ээ ажиглалтаа айл хийж хормилдог байгаасаа тийм энэ бол миний зорилго л да сүм хэд бол тийм зовлонтой хүмүүс ордог үйлчлэгний байгууллагаасаа сургуулийн газар байсан анханасаа бол сургуулийн газар гэрлийн мөрийн төлөө тийм ээ явдаг тийм сургуулийн газар байсан тийм тэгэхээр энэ хандлагыг бид нар өөрчлөх юмсан би өөрчлөх юмсан гэж бодод гээ тэгээд би нэг хурал гаргасан гомбрын ивэлгэд хурал гаргасан. Тэр бол орчин үеийн эмэгтэй хурал. Тэгээ одоо түрүүний хэлсэн шиг сүм театр айдлах юм шиг ээ гэдэг. Магадгүй тэр хурал бол тиймэрхүү мэдтэй юм шиг тий. Ингээд бүгдээрээ хүмүүс ингээд суудалд ингээд суучна. Тэгээд нэг ингээд ман болгоо урдэнд ингээд тайлбарлаа. Одоо энэ ном ийм учиртай ном юм бичээн. Ийм шүү. Бурхан одоо залж гэн шүү тийм ээ. Ирж гэн гэж ингээд бодсойлоо. Бурхан бол хол байдаг юм шүү тийм. Заамсан байд биш, тэнд биш, энд байдаг юм шүү тийм. Танаа гэр таны дотор байх хэрэгтэй шүү. Таны төгс мэдрээрээ гэл тийм. Тэгээл ингээд тэгээд одоо бурхан даа тийм. Одоо мөргөж ингээд чанд. Одоо ингээд тайлбартай. Тэгээд амдор маань уушаад ингээд бүр ингээд гац цагаалтай хүмүүс бүр цагаас өмнө ингээд суудлан дүүрээд хүмүүс бүр инээлтэйд бүр ингээд тэнд ингээд ярддаг тийм. Ийм болоосаа гэж би хүсэж байна.
бас гадрууд байгаа. Хамгийн хайцсангүй бас ганц нэг нь бол ингээ байгуултаад ингээ явж байгаа юм байгаа л да. Төтөлөн бас хүмүүс ингээ төгөхгүй юмхгүй байгаа юм шиг санагддаг. Ийм хандлал бол орох хэрэгтэй болов уу? Зүгээр яг хүмүүс бол хэцгээ бүр одоо хаалгач юм тогшоол бүр ингээч л орооч их хүсэж байгаа ч байна л да. Энэ бол яг боломжгүй зүйл л дээ бас тий. Тэгвэл би Монголын нэг тэр Франсны төвийн уртлын тэр нэг номын дэлгүүр дээр олж үзэхэд Франсны албагталтаа номоод гэхэд ингээд тэр судалгаа болгосон бол 1000 гаруй ном баг хэрэгэл дээр гарсан. Маш их олон номоо тий. Манай хэлтэй байхгүй байл гэдэг тэгтэл ирэлхийлэх юм бол маш их юм бол гарсан тийм байгаад байдаг тий. Тэгээ бид нэр бүхнийг мөнгөөр хэмждэг тийм нийгэмд амьдарч байна л. Аа. Нийгмийн тогтолцоонч тийм гэж энэ рүү борож гэдэг. Нөгөөдөөгөр ядуурны зовлонч их гэж ярьдаг. Юркий сайдаас эхлээд мөнгө гоол явдаг. Аа. Тэгэл энэ зовлон ингээд нөгөө талаас нь харахад зовлонгоо бид нэр өөрсдөө юм тариад ах шиг байна л. Аа. Энэ хэцүү юм, энэ мөнгө гүн зовлон, энэ зовлон гэл ингээд тэрэндээ гоо нэг лайл ингээд ахаал хэцүүдэл ингээд яваад гэдэг. Зөв зөв. Тэг би бол зүгээр ингэж боддөг юм. Тэг мэдээж өнөөгийн нэг юм бас тодорхой хэмжээний өнгөтэй мөнгөтэй байж байгаа амьдрал л да ойлгомжтой. А тэгтээ тимтэй болчоод гэдэг бол хэзээ ч дуусахгүй байхгүй. Тэгчээ дараа нь тэгчээ гээд ингэж үргэлжлээд байдаг тийм. Яг үнэндээ бол шонлгоо болж ажил баян болох боломжтой байдаг. Шонл үнэн мөнгө ч хэрэггүй болно гэдэг нь юу хэлж байна гэхээр хангалттай мөнгөтэй болчоод хэрэггүй болох биш. Тийм ээ. Тийм ээ. Шонлгоо болж ажил баян болох. Одоо надад баян болох тийм боломжтой гэж хэлж байна. Тэгэхээр бид нар ингэж нэг тийм мөнгийг одоо мөнгө чиний хаан биш байх хэрэгтэй. Одоо мөнгө хаан болчиход байна шүү. Мөнгө чамаа захираад тэрний төлөө чи ингэж яваад шүү. Мөнгө чиний боол байх хэрэгтэй. Мэдээч хэрэгтэй зүйл. Нэг номерын асуудал биш. Нэг номерт юу байдгийг гэр бүл үр хүүхэд нь тийм ээ. Ханаа жил юу байдгийг тийм ээ. Хоёр номерт юу байдгийг эрүүл мэнд тийм ээ. Эрүүл мэнд да тийм ээ. Гурван номерт юу байдгийг замаадгүй итгэл үнэмшил тийм ээ. Үнсэнтэй зүйл шүү дээ. Маш хүнд зүйл шүү дээ тийм ээ. Дөрөв номерт юу байдгийг нэр хүнд ажиллаад найзтай холбоо юу байдаг тийм. Тэрний цаанд чимэл мөнгө тавьмаар юм шиг тийм. Тийм. Тэмэрс насагддаг. Аа тэгвэл бид нар пал хийдэл ингэж гинтгэн баяжчихгүй шүү дээ. Магадгүй баяжчаад ирвэч бас дахиад асуудал үүсдэг. Маш олон хүмүүс ингэ баяж хараал хүн биеэн таогоод ингэ явдаг юм ба. Эхнэрээ солиод ингэ олон машин ингэ бол ингэ л гочин болоод ингэ явждаг юм тийм. Ийм байх таа тийм байсан юм даа гэж олон хүн ярьж байгааг бол мэдчихсэн учраас тийм. Заавал баян болж байгаа ч юм уу, тийм болж байгаа ч юм уу асуултаа болно гэж бод. Зүгээр яалтгүй хэрэгцээ байна л да. Ер нь шонлог юугаар нь ялах хэвтэй юм бэ гэдэг бол шонл хандаггүй хэрэгцээ хандаг гэж байна. Чи дэлгүүрт орлоо болвол дэлгүүрт орлоо бол тийм ээ. Таалагдсан зүйлсээ битгий авч. Хэрэгтэй зүйлсээ авч. Хоол дэлгүүрт орхоо бол ингэж одоо ингээд бүр олон янзаар ингээд тавьсан байх юм бол хоолоо эдснийхэн дараа гарч. Үлс үйтэй биш тий. Ховцны дэлгүүрт орохоор бол тий тий. Өөрөөхөн гэрт байж байхдаа өөрт байгаа бүх ховцны гарч ясаалтай гаргаж биччихэд тийм ээ. Тэгээд ховцны дэлгүүрт ясаалтай бариад явчих. Одоо энэ байгаа юм биш тий. За энийг яах вэ? Нөгөө яах вэ? Тий. Ягаад гэвэл реклам зарцуулахаа юм зарна гэдэг бол хүний шунлыг яаж хөдлөх вэ гэдэг тий. Яаж шунлыг хөдлөж чадах юм зарч чадаа л гэдэг тий. Мэдээж энэ шинэ зүйлний хөдлөж юм л. А гэтэл бид нар яах вэ гэхээр яалтгүй шаардлагагүй байж хэрэггүй юм бодолж яваа. Тэ яалтгүй шаардлагагүй байж ш тэ тэр утас цаавал хамгийн сүүлийн утсыг л авъя тэ тэгэхгүй л бол би ядуу юм ш тэ амьдрал цөөн би ийм утас барьж ш тэ яаж ингэв үү тэ гэсэн бүр тэнд байж байгаа тэр өтөндөө олон бүгс хэрэглээ ёо сэрглэхгүй зүгээр нэг ярддаг мэс бит хэлэх байхгүй байхгүй үгүй тийм л юм бол зүгээр нокоо байсан ч болохоор л байгаа байхгүй тэ гэтэл тийм байна гэл цаавал тийм барих гад гэдэг юм хэрэгцээ бол амархан ш тэ бол мөн хэрэгцээ хүний дондор ингээл тэ тийм ш тэ өөр утас хэрэгж яадаг ш тэ Одоо хоол идэх гэж хүмүүс чинь багал хоол идэн хувцсуулал нэг л хувцсан юмс нь юм шиг хэрэгцээ бол амрах шүү дээ тийм. Гэтэл таалагдаж чан шүү дээ юм уу тэр гоё ч гэдэг юм уу. Ингээд энэ шунлаан гүцэхгүй бид нэр бас ядуу амьдраад байгаа юм шиг. Магадгүй Монголын нийгэмд маш олон хүмүүс тодорхой хэмжээний сэтгэл санаанд юмдаа хангалуун ч юм байгаа зэрэгт хангалуун ч юм уу шунал багтаа болчих юм бол Монголын бас нэлээд баян болно. Баян болно гэдэг нь маш их мөнгөийг бас хэмнэх боломжтой болж байгаа юм байна. Тийм. Батта мөнгө орж ирээд баяжчих биш тийм ээ тэр мөнгө хүсэж байгаа тэр хүсэл нь баг болсноор одоо та нар юу гэдэг нь ботаничлуу тэр ажгалын орн хамгийн өөт ятуул орж байгааг харах юм бол гэсэн мэт ажгалын мэдрэмж өндөр байна гэж бодлоо тийм харагчаа байдлаар нь биш байх шүү дээ тийм ингэж бас
Монгол баян болж яваад болтгүй. Тэ? Тэ. Нөгөө талаар нь тийм. Нэг талаар нь тийм. Яг миний нэг л өнцөг шүү зүгээр яг хүмүүс өөрөө хорол хараараа тийм ээ. Хүмүүсний хаалга. Тэгэхээр энэ зурхаан ухаан гэж бас нэг ухаан байна. Аа. Жил болгон энэ жилийн өнгө ийм өнгөтэй гэж монголчууд тэрэндээ ч сайн итгэдэг. Аа. Жишээ нь одоо дахиад жилэхэд дээдс талтай жилээ гэж ингээд зурхаа ярьдаг. Ийм юм байд. Би бол зурхаа яг үндэ сайн мэдхгүй. Зурхаа үзэж байгаагүй тийм. За нэг зүйлийг би хэлж чадна. Бурхны үзэл ном бол дөрвөн гүн ухааны үзэл байдаг. Тэ? Таван баг ухаан, таван их ухааны гүн болдог. Тэгээ баг ухаан зурхаа болдог. А ганжуур дотор бол ямар нэгэн зурхаа ном байсан байхгүй. Бурхан биш ганц зурхаа ном айлтаагүй. Дассив гэж ном байгаа. Тэн дээр бол өдөр болгон үлцээ, сар болгон сайн гэж бурхан багшилсан байдаг. А гэтэл хүмүүсийн амьдрал ахуйн дээр ингээд хожим болвол ингээд одоргийн ихсад хүмүүсийн юунд хэрэгцээний толгуурлаж энэ нь явуул гэж үүсч ирсэн. Дээд том төв үзэл бол биш байхгүй юу? Наа нэг намар шинаан төв үзэл тийм ээ, тэр үзэл биш л дээ. Энэ хүмүүсийн амьдрах хүнэ тохирсон тийм үзэл байна. А тэгэхээр хүн нэг монголчуудын бэлэгдлийн юунд сайн байдаг, бэлэг сайн гэж зөвхөдөг тийм ээ. Бас тэрнээд итгээд тэр зурхаан яваа бас тийм зүйл хүсээд би нэг тийм а одоо нэг над санал тавиад өгч болно болох гэдэг нь ингээд нэг сайхан болчтдаг юм би. Тэгэж гээд тэгж байгаа. Гэхдээ ши ойлгож тэгэж гээд би яриад шаарлахгүй. Цаацд бол цангийн тавьж өг. Тэ? А тэгвэл тэр хүн нэг би ингэдэг юм а энэ зурхаа ингээд надад яг ингээд таадах шиг гэдэг юм. Ингээд эсвэл тэг ийм ээ гэж байгаа бол тэр нь тэлэхээс үгүй шүү дээ. Тэ? Тэ? Хүн юу хүсэж байгаа тэрвэр. А тэрэс зөвхөн тэрүүгээр эсвэл ийм гэж ойлгохгүй байхгүй. Энэ чинь доод үзэл байхгүй. Би бол жоохон дээд үзлийг барьж явах дуртай. Тийм үү? А энэ бүрэн би зурхаа үүсгэж байгаа гэх биш байхгүй юу? Тэ? Байх ёстой зүйл. Тэ? Байх ёстой зүйл. Тэгэхээр бас сүсэглэх гэдэг нэг асуудал гарч ирж байна тэ. Зарим замтнаас их сонсогдож байгаа амнаас сүсгэх нь их жоох шүү. Сайн сүсгэлээрээ. Нээрээ сүсгэлээд байвал зүгээр болчихчих юм шиг. Энэ сүсгэлтэх ер нь хүч байна. Хүч байлгүй яг. Тэр чинь сүсгэлнэ гэдэг чинь яг чамаас өөр амгарч байгаа. Бурхан багш. Бурхан бол бурхан багш л хэлсэн шүү дээ. Бурхан багшийн хүнээсэн бол ирээд үз, хэрэглээд үз. Чи өөрөө аврал гэж хэлсэн тийм ээ. Тэ? Come and see гэж хэлсэн. Come and believe гэж лээгөө. Тэгэхээр чи юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөн энэ хэрэглээд үз. Зүв байвал ав. Буруу байвал тийм ээ. Орх алуугүй тийм ээ. Ганцхан чиний дотор бурхан л байгаа шүү. Чи өөрөөгөө харах хэрэгтэй шүү. Гаднаас чамаа ингэж яах боломжгүй шүү. Тэгэхээр сүсгэлгүүл сайн шүү. Одоо би нэг жишээг нэг ярьсан. Яг нэг жишээ ярьж байгаа. Манай нэг шав байсан. Манай нэг шав. Одоо бурхан болсон л доо. Ирээдүйн жил юм. Маш настаа үнэхээр сүсгэлтэй надад. Тэгээ надад их ингээд номсон насгаал ингээд бүр ингээд яадаг. Тэгээ эмгэд хэвчих байгаа байхгүй юу? Эний төтөлөнгүүд ингээд даралт мөрөгс одоо бүр хэцүү болсон маач одоо байхгүй. Гүй багш таараа очих нэг мөргөнөө багш таараа очих мөргөмөр байна гэл. Тэгээ надад ингээд мөргөөл ингээд байж тайхад бүр ингээд баг ингээд зүрхнийхэн цогцолтой мэдрээд хэвчихэл боломсон магаал ингээд чичэл. Тэгээ би нэг үрлч юм ингээд хүртгээл ингээд ингээд тэрнийг хүртэлээд цаавал ингээд сэпгэл зөвөрлөж. Даралт маралт шууд муурал. Тэр миний хүч биш байхгүй юу? Тэр хүний сүсгийн хүч байхгүй юу? Ялгаж байна уу? Ийм чадaltaй байдаг сүсэг. Тийм болохоор сүсэг бол маш их тийм хэрэгтэй. А тэр сүсгэлж байгаа хэлбэр нь болохоор тэрэнд итгээ тэгж байгаа юм чиний дотоос гарч байгаа. Ер нь явж байгаа чи гэсэн бол юу үлдэх вэ гэхээр ерөөсөө талархал тийм ээ. Ерөөлөлт чи алга болоход ерөөсөө л залбирал ерөөлөлтж байгаа. Оо бүхэл юм гайхалтай юм аа гэх тийм л үлдэж байгаа. Юу ч боруутгахгүй нэг тийм л юм үлдэнэ гэж байгаа байхгүй. Тэгэхээр сүсэг бол байгамшигтай зүйл гэж боддог. Тэгвэл бурхны шашны энэ бурхны сургаалын мөн чанарын тайлгуур ойлгохгүйгээр сүсгэлэх нь зөв. За тэр бол нэг утга тийм ээ. Тэр нэг утга, тэр нэг утга шээ. Мэдээж ойлгож мөн чанарыг таних юм бол сүсэг улам гүнзэрдэг. Үнэхээр энэ чинь л юм байна шүү дээ. Энд л би итгэж байна. Ягаад гэвэл ийм байгаа юм шиг батлаж байгаа байхгүй юу? Тэ? Ба анх юм бол улам сэг нөө нэмэгддэг. А зүгээр л тэгдэг гисэн гэдэг маягаар сэглэх бол боров байхгүй юу? Одоо нэг хятад нэг бас нэг бурхан дөрөгтэй хүчээр хөхөт ингээд чичирж ингээд ингээд гэдэг тэ. Ягаад ингэж өргөдөг болчихсон юм бэ гэдэг. Ягаад шийдэх юм бэ гэж мэдэхгүй манай имейл ингэдэг байсан. Тэс чи имейл жаа салга өвчтөө байсан байл та. Ингэдэг болсон гэдэг. Мэдэхгүй тэ. Ягаад? Ягаад ингэдэг юм бэ асуу тэ. Бурхан багшаас сонсон байдаг. Эргэл гороо хийсэн, ном унссан, бурхан багш өөр хэлсэн байсан. Унснаас номыг сонссон нь илүү боён шүү гэж хэлсэн.
Номыг сонссноос түүнийг ойлгосон нь илүү боён шүү гэж хэлсэн байна. Гэхдээ түүнийг ойлгосноос хэрэгжүүлсэн нь хамгийн дээдийн дээдийн боён шүү гэж хэлсэн байна. Ойлгож байна одоо тийм. Тэгэхээр зөвхөн мөрөглөөд ингэж болчихно. Гэт ханчаад байгаа нь л буруу байгаа байхгүй юу? Яагаад мөрөгдөж байгаа? Яагаад ингэж байгаа тийм? Дотор нь юу гэж хэлчихэ? Ер нь бодоо юм нөгөө хэлчихэ. Номон шуулж байгаа бол тийм шүү дээ. Наа түр чи юу гэж хэлчихэ? Юу гэж гарч ийн? Тэр маань асах юм шүү дээ. Ингээд ирэлхийлээд байна шүү дээ. Ингэхсэ, ингэхс манай л ингэдэг байсан. Ингээд түр ханчаад ингэчихэл өөрөө ингэж байгаа тохиолдол. Нэг зүйлээс наараа. Тийм? Нийлс наалаа. Хэрэгцээ байгаа цагт тийм ээ. Нийлүүлэлт заавал байдаг шүү. Хэрэгцээ байгаа цагт нийлүүлэлт заавал байдаг. Чи зөвхөн зүгээр тийм юм хэрэгцээ байгаа. Тэр тохирсон зөвхөн үйлчлэхээр амжилттай. Тэр зөвхөн нэг ном уншаад ингэж байгаагаараа тийм ээ. Ингээд тийм бинатрийг ингэ шүмжилж байгаа юмсан доолон байл л да. Гэтэл тийм их хүсээд байгаа хэрэгцээ байгаа цохол тэр бол байж таахгүй. Харин ойлгоо таны гих ирэлхийлэх тохол тэр нарсаа хэрэгцээ дахиад одоо нийлүүлэлт цахал гарч ирэх л байхгүй. Тийм. Яа л гэж байна. Тэгэхээр одоо нөгөөдөө бүр энэ бидний мэдхгүй хэлээр бурхны сургаалыг ихэнх хийд маань уншиж байна шүү дээ. Та ярианы ихэнд хэлчихсэн. Яг ойлгуулах нь чухал юм байна гэх би энийг яагаад Монголд энэ хүмүүст ойлгомжтой байдлаар хүргэж болдгүй юм бэ гэдэг үтнээс юм зэнзээ харахаар илэрхийлхийг оролддог. Энэ юмн дээр нэг реформ дутаад байна. Одоо тэр юмн дээр төвдөрм шал гэдэг тийм ойлгод юу мэддэхгүй бид нар ороод ингээл маандл гэж итгээл ингээл яваад байдаг. За энэ нэг цагаан шүхт гэдэг юм ямар өчтэй юм гэж яг цаад мөн чанарыг нь ойлгох. Тэгэхэд зүгээр ингээл анзаарч библ гэхэд л янз янзар зурагтай өрхтөө ингээл хүүхдүүдэд зориулаад ингийн боловсролын төв шиг болгонд нь гэж харгалзууж хэвлж гаргаж ирээд байдаг. Тэгвэл манай энэ ус тэрийг шүтэн ширхчдийн тоо хэмжээ өсөж байгаа нь тэрнтэй ч холбоотой байна тийм. Тэрийг тэгж орчуулгаад одоо нэгдсэн юмар бид нар ингэж нэг тийшээ харж болдгоо. Би одоо нэг зүйлийг би ойлгож байгаа. Ерөөсөө өөрөөсөө л эхлэх хэрэгтэй юм байна гэдгийг би ойлгосон. Өөрөөсөө. Би өөрчлөгч гэж байгаад миний эргэн тойрны бүх юм өсөж байгаа. Өөрөө хүн мэдэрч яаж л босдох юмс мэдрүүлэх боломжтой. Мэддэг зүйлсээ ярих, мэдэрсэн зүйлсээ ярих өөр байдаг юм байна тийм. Тэгээ миний зорилго бол тэгээ тэрний бүр ингээд өөрчлөлт тийм тийм гэсэн зорилгоо байхгүй. Хэрвээ тэр үүнд хөрвөл хөрөн үз. Ганцхан ингэх хэстай байх гэдэг нь би зөв өөрийнхөө хэмжээнд би хийж яваа. Тийм. Бас ингэж хийж яваа хүмүүс зөндөө олон би. Бимж зөндөө олон гайхалтай сайхан дүр би. Магадгүй тийм ээ тэр нь баримтлахгүй л дараагаасаа болох юм уу тийм хөө байгаад байгаад байгаа бох. Тэгэхээр энэ ингээд явдгараал ингээд явна. Тэрнийг ингээд яа надад ингээд өөрчлөх хэрэг мэдл миний өгөн бүгд төр ингээд сольчихаг би бурхан богш биш шүү дээ. Тэгээ бурханы намайг би шүүж чадахгүй, тэгж чадахгүй тийм. Ямар ч юм би ингэж ээ. Гэхдээ энийг би юу зүгээр бодолч юм бэ? Ятаан хүнд ойлгуулчихсан гэсэн хайрлахсан гэсэн чин үнэн сэтгэлд байгаа. Ийм болохоор би тэнийг хэлсэн. А бусаа шашныг ч юм би бас шүүх босч байгаа юм. Жохо босч байгаа юм дург үлдэ. Ойл тань юм дээр бүх юм нэг л байхаас би байгаасаа би болно хүсдэг юм. Би сая онгоцны буудлын дээр Нью-Йоркоос юулан Чикаголоос онгоцны буудлын дээр хүлээж авсан чинь гоё мэдрэмж орсон. Медитейшн өрөө байгаа байхгүй. Медитейшн өрөө байгаа байхгүй. Тамигтх өрөө гэдэг шиг өрөө байгаа байхгүй. Тэнд ороод би ингээд суугаад ингээд жоохон бясалгаа суулсан чинь маш гоё. Миний хатал нэг энэ тхэс алга ингээд суучих. Ингээд суучих. Газар ингээд өөд ирсэн. Ингээд энэ бүх юм их тавьсан байх. Миний хатал нэг Иесусийн өдөрж байгаа ингээд хэлбэрээд ингээд өтөн дээр ингээд суучих. Тэр болон нэг ах ис лал мөрөж байгаа байхгүй ингээд мөрөж байгаа. Төв хөдөлгөөн нэг хамгаалагч нэг юмхтэй орсон даа ингээд газар ингээд бүхэл суусна ингээд сандал дээр ингээд доош хараад ингээд суусан. Йоо бидний ч янз янз гоё харагч юм дэгсэн. Йоо ёстой Будда Иесус Мохаммед гуру тийм ёстой өдөгд байсан бол Facebook брэнд байгаасан даа яг л нэгдсэн юм шиг гоё юм бидрэм. Ямар гоё юм. Яагаад бид нар өөр шашинтай гэдгээр би илүү ингээд тийм үд чарахгүй бүр ингээд үзэх хэмжээнд очиж би энэ л ингээд дайтад дайрна вэ те. Тийм. Бивэндээ илүү нэг тайм сайхан хайртай юм байгаасаа бивэнд ойлгож ингээсээ гэх тийм гоё мэдрэмж сонтолж байсан те. Хүний итгэлмэсл бол хамгийн чухал зүйл шүү дээ те. Тийм болохоор те тэр дотор юу гарч ирэх юм бидний мэдээж таньж ойлгож ингэх нь л чухал баг.
Иесусийн Иесуу шинтэй бол тэрэндээ л итгээд тэрэндээ л одоо хашга юуг нь ойлгож байна те алгадах юм бол нөгөө газраа нэг цамцаж нөх юм бол өндөө тайлж өг те нэг бэр газар төгөлж өг гэж болох юм бол хоёр бэр газар төгөлж тайлж шүү дээ те тэр утгаар нь тийм ээ за бодаа юу гэсэн би корон уншсан аллах эвэн өршөөн гэсэн үг зөндөө байгаа хөөх аш энэрэнгүү тийм гэсэн үг байгаа хөөх те тийм болохоор яагаад энэ дэлхийн нэг юм ингээд хоорондоо ингээд гэтх ингээд дайтаад гэдэг юм бэ гэхдээ хүний нөгөө нэг буруу үзлээс буруу юунаас ингээд бодоод шашин зүтгэл маш ингээд хуваагцуулж байна шүү дээ ийм нэгдэл байгаа сайл гэж би боддог тийм миний шишний миний шагнал нөхөө нэг бурхны хэлсэн сургаал тийм шүү дээ би бодоод тийм одоо ингээд бурхан багш ч юм уу одоо Иесус ч юм уу тэдэ одоо цагт ирэх юм бол маш агуулх нь бол адилхан байх л та маш тийм өвөрмөц одоо хүмүүс төгсөн тийм хөл амлалуудыг амнах тийм ээ тийм л байсан байх тийм тэр үеэр хүмүүс л ингээд ягаад ганжир би гайхдаг шүү дээ бүр ингээд тийм гэдэг ингээд хэлчихэр нэг маш гоё ингээд амлахаалгуул олон югаар ингэж хэлээд байдаг тэрийн хүмүүс маш гэгэрэл ирэлхэлдэг байсан байл одоо цогтлоо юм уушгүй юм болцсон гэдэг тийм мэдээч гэгэрцэн ярихгүй шүү дээ тийм яаж хөрөх вэ маш амархан тийм хөө нагаар тайлбарч хэлэх тийм хөө хадталтай байсан байх л гэдэгт итгэдэг тийм дуунд бас их энерг ч үед юм уу сайн сайхан сүшиг юм байгаад байна уу дуунд уу тий одоо сайхан дуудуулаад ингээд байж ихт хүний сэтгэл нь бас нэг ээжийнхэн сайхан дуудуулж байгаа тулгай идэх хүн байхгүй л хэл та тий зөв зөв батсан ч гэсэн би яваа дууллаа гэж жоохон шүмж хэрдэг л дээ би бол тэр байх хэвээр зүйл одоо шүмжл байх хэвээр зүйл тий мэдээж мөн бол өөрт тийм даатахгүй зүйлс байгаа хэрэгтэй гэж боддог. Гэтэ маань хөжиж байгаа бас нэг төрлийн дуу юм. Тэ. Тэгэхээр миний бодол санаа юу бол хүмүүсийн юунд хөрөгхийн тухайд дуус биш сайхан над цагддаг. Дуул ажиглалтай хүн дуулдаг байхгүй юу? Яг юм даа. Зовлонтой хүн дуулж чаддаг. Ажиглалтай хүн аян даам дотор нь гэдэг. Тэгэхээр ямар дуу байх юм бэ? Шухал л да дууны үг ах утга агуулгах ч юм уу тийм. Тэр утгаараа ээж байгаа сонголсон дуу тийм. Ээж байгаа хайрлжээ. Тэ ээ чи тийм шттэ тэр үг нэгэд ээж хаан санаж байна тэ ээ чи үгэнд орчхороо тэгж гараа тэг тийм юм шттэ тэгээр сайхан мэдээд дуулгуул тэнд хэлээрээ ээ чи хүрээ төрөх таны гэр орон байдаг юм шүү тэ хаанч бас ээ чи бодо тэгдэг юм шүү ээ чи ингэж чагаар аавж байгаа хайрж байгаа хэрэгтэй шүү тэр дуулаад дуулаа тэ зүгээр эцэг эхийн ачи хариулах содор Монгол яа тэ зүсдэнд айтай хүмүүс нь амьдрах сайхан гэдэг дуулаа л хамгийн зөвсгөлтэй хүмүүс бас явахгүй суугаад байгаа байхгүй ингээд гарахгүй тэгээд одоо тэгэхээр мэсүүлд нэг юм дуулаа л айтай хүмүүс нь жаргал зовлон хоёр ээлжилдгийг замбуулан хорвоогоос үзэж амслаа ганцаар төбөрдөө гоног нэмээд ганцын орчлон байхгүй мэтэрлээ ганцаар байх орчлон байхгүй бүх юм уялдаа холбоотой айтай хүмүүс нь амьдрах сайхан шүү би хөгжлийн бэрхшээл дээр дамт амьдэрдэг ажилддаг 3 жил одоо тийм ажиллагаа явуулдаг явуулж байна харамт хамаагүй хараагүй ууж болно хөлгүй байж болно цохор байж болно тийм ээ хүчин бэрхшээлтэй байж болно гэхдээ амьд байх сайхан шүү дээ тийм зөвөр тийм ээ амьдрах сайхан шүү дээ баг бид нар зовлонтой байж болно ядуу байж зүдүү байж болно амьдрах сайхан шүү дээ ууж мөхөн хорвоо дээр ухаантайхан л амьдрцгаая та тийм хайрлаараа насан хүнд рааж байгаа хайрлаараа тийм бас л энэ дотор юм хэлээд шүү дээ бүүвэл хорвоо хорвоо төчгтэн бүүвэлж омааны бадны хүнд адилхан утга шүү дээ ийм утгаар нь би нэг нэг тийм дуу сонгож аваад хүмүүст ингэж тэр үг ойлгохыг хичээж ингэж зорж ингэдэг. Тийм болохоор дуу дотор бол гайхамшигтай зүйл байдаг тийм. Харин зарим өгнүүдэд жоохон солилчмаа санагддаг. Яа зарим нь тоорох юм ингээд одоо аяг бол би одоо аям яаж чадахгүй болохоор зохиож яаж мэдэхгүй болохоор мэдэх. Одоо минь дооёохоо нөгөө нэг бүвэ ихтэлхий бүвэ гэдээ дуугаад идэв чинь. Бас л нэг нөгөө талаар нь ойлголоод шүү дээ тий. Аа. Бүвэ. Дэлхий бүвэ. Зүгэл гайхамшиг. Хүн хамгийн хайртай хүнээ бүвэлдэх байхгүй юу? Аа. Хамгийн хайртай хүнээ тийм биз дээ. Энэ бүвэний дотор нь дэлхийг оролно гэдэг чинь ум маань бидний одоо яадгийн жанаас энэрл хаар бүх хүмүүс энэ төр төрөө тий. 76 бүгдээр байна, өөр намын хүмүүс бүгдээр байна тий. Хятадч бүгдээр байна тий. Бүгдээрэн байна тий. Хорвоот хэдэршигдэн бүгд тэр утгаан гитлэр хүртэл байна тий. Яг хөө өвдөж байгаа байхгүй тэрнийг тийм ээ тэрнийг дэмжиж байгаа биш байхгүй да тийм ээ за хүн алдаад болоод өнгөрцөн юм хорвоот гэсэн тэтэрчтэн бүгэлж байгаа байхгүй зүгээр л гай хамшиг тийм ээ хайр хэлсэн шүү дээ хайр нь шалтгаан хэрэггүй тийм ээ зүгээр л хайрлагдаг юм аа гэж тийм ээ
Бид болохоор зүв зүйтэй тэлэг нэ оо сайхан оддог штэ. Ууста миний хаад мундын шүү тийм шүү юм шиг гэсэн мөртлөө мууг нь гад үзэж юм уу хогшоо тийм. Чи яаж хөрөө чадлах гэдэг юм? Тал чадлах гэдэг юм тий. Тэр хоёр чинь нийлж тэр хүн оршиж байгаа байхгүй. Тийм биз? Зовлонгоон хөртлөө тэр хайлах хэрэгтэй штэ. Өлсний дараа идэх ямар амттайг өвдсөний дараа эдгэрэх ямар сайхныг эрүүл байх юм тий. Зовсны дараа жаргах тэр жаргал ямар амттайг зовлон билүү мэдрүүлж өгдөг штэ. Тийм биз? Зовлон битгий хад үзэлтэй. Зөв хөлийгөө давалт. Эсвэл цэцсэн л юу болоо шүү дээ. Гэл тээ. Ингээл тэгэл эн чин дуутахан юм харсан хүмүүс чинь. Энэ хүн заа тийм байх шүү дээ гэж ойлгоно шүү дээ. Би ингэж оруулахыг л хүсэж байгаа байхгүй тээ. Тээ. Та ирэх жилдээ ер нь юу бодож, юу чухалчилж байгаасаа гэж хүмүүс төсөж. Би ирэх жилдээ биш. Ирэх жил биш. Маргааш биш. Өнөөдөр яг одоо энийг үзэж байгаа юм учраас магадгүй нэг тийм ээ хэдэн жил дараахан үзчихэж магадгүй. Тийм биз? Яг одоо үзэж байгаа юм учраас. Яг энэ мөчтөө байгаа. Зовлон хаа нарч тийм бөл өнгөрсний харуулсал ирээдүйн мөрөөс хоёрл байдаг гэж. Өнгөснөрөө хаад дадталдаг. Тэгэхэд нэг тэгчсэн, тэгчээгүй бол би ингэж явах байсан. Тэрнээс болчихсан. А эсвэл ирээдүйд тэгчүүл бий жаргалтай болно. Ингэчүүл би болчих гээд байна. Гэдэг талаар шат. Сайн уу санааных муу юу заяаных тэгэхээр өнөөдөр яг өнөөдөр яг одоод яг энэ мөчд тий ашгалтай байх чамд бурхан 24 цаг гэдэг юм аа тэр 24 цагийг ашгалтай өнгөрөө гэж тий уутгаж онгож биш өнгөрөө гэж тий энэ мөчд ашгалтай байж дараагийн мөчд ашгалтай байх боломжтой яг л дараагийн мөчд чинь мөч өргөжлөө гэдэг учраас тий тийм болохоо юмыг ашгалтыг тийм ээ хайр энергийг хоош нь битгээд байгаа. Дараа жил энэ жил тийм жил тийм энэ жил хайрлах чи дараалахад их хэл гэдэг замдаа л байх гэж байгаа. Замдаа байх нь зориг гэж. Тэгэхээр тэнд очих юм уу тэнд явах юм зориг. Тэнд дотор нэг зүгээр л ашгалт юм уу хайр ингэ сонгож байгаа. Өглөө босох та тийм. Тэгээ иргэн тоорныхаа хүмүүсийг хараа тийм ээ ашгал хайр гэсэн ямар ч гайхамшигтай ямар сайхан хүмүүсийг бурхан над илгээс юм бэ. Тийм. Тэнд хоолгоо тэнд юугүй байсан ч ахдаг тэл бид нар яг ингэ байж шүү дээ. Маш олон юунд төрсэн хүмүүс мэлэн төрсэн хүмүүс тэр нэг гэхдээ нэг хас зүрхэн чамааг ингээд бивний хайр ингэж исэн үйл хамгийн чухал байсан юм лээ гэж ярьж байгаа хүмүүс олон сонсож шүү. Тэ яг энэ мөчтөө байна шүү дээ. Тэр мөчтөө л байгаа шүү дээ. А тэр мөч хүмүүс тэр одоо үгүй дээ. За тэгчгүй би жаргалтай болно доо гэд байгааг байхгүй. Тийм биз дээ тэ. Тийм биз дээ. Түл яг энийг сонсож явах үе тэ. Тэ яг эндээс маргааш биш. Нөгөө төрш. Яг отоноос. Хэрвээ миний энэ дотор тань таалагдсан яриа юм байгаа бол яг отоноос нэг сонгож байгаа. Хайрыг сонгож байгаа тийм. Тэгэд тэр сонгочгонд муу муухай орж ирэх зай байхгүй болчихдог. Хайрыг сонголвол муу муухай байхгүй болчихдог. А муу муухай зэрэг сонгочлог бол хайр нэг л оох зай байхгүй болчихдог. Тийм болохоор шууд тунхаглал биш батлах болго. Тунхаглал биш батлах болго. Тийм. Бодох төдий биш хэрэгжүүл. Энэ л илүү шүү. Өнөөдөр л сайн сайхныг бодоод тэр үйлдэлээ хийх нь хамгийн чухал байна шүү. Шууд одоо их л. За баярлалаа. Баярлалаа.